Орон төргийн үзэгчдээ өндөрхөн мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Агарлаханд болно. Ингээд та бүхэндээ Хинтэй аймагт төрсэн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ. Өнөөдөр Хинтэй аймагт хүрээлэн байгаа орчин дээлтэй аялал жуулчлал ба гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэн сэдвтэ салбар дундын хамтарсан зөвлөгөө болж өндөрлөлөө. Хүрээлэн буй орчныг хамгаалах бол аялал жуулчлалын салшгүй нэг хэсэг бөгөөд энэ төрлийн зөрчлийн гэмт хэргийг бууруулах хэрхэн урьдчилан сэргийлэх вэ гэдэг үүднээс энэхүү зөвлөгөөнийг зохион байгуулсан юм. Тус зөвлөгөөнд 5 аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар болоод 16 салбарын төлөөллөлүүд оролцсон юм. Өнөөдөр миний би энд та бүхэндээ хамт байлцах боломжтой байгаадаа маш их талархалтай байна. Яг нэг сарын өмнө тийм бид нэр сүлэн ямагт болсон бас салбар дундын хамтарсан зөвлөгөөнд оролцсон байж байгаа. Тийм учраас маш болон танил нүүр царинууд харагдаж байгаад баяртай байна. За тэгээд намайг бас манай байгууллагыг энэ гайхалтай арга хэмжээндээ уурж оролцуулсан Хинтэй аймгийн зохион байгуулах алба болон бусад байгууллагуудыг түүнчлэн тэр дундаа Монгол улсын гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн албатандаа маш их талархаж байгаа илэрхийлж байна. Өнөөдөр үе 4-р сарын 26-ны өдөр Хинтэй аймагт хүрээлэн байгаа орчин дээлтэй аялал жуулчлал ба гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэн сэдвт улсын хэмжээний салбар дундын хамтарсан зөвлөгөө боллоо. Тус зөвлөгөөний дэлхийн байгаль хамгаалах сан хайнс зээлийн сангуудын дэмжлэгтэйгээр Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөө санаачлан Хинтэй аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлалоод гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөлтэй хамтран зохион байгуулж байна. Ажиллаж амьдрахдаа нэг ч гэсэн хүрэлэн байгаа орчны эсрэг гэмтрэгээс урьдчилан сэргийлэх хүрэлэн байгаа орчин дээлтэй аялал жуулчлалын талаар тэ салбар дундын зөвлөгөө зохион байгуулж байна. Энэ бол улсын хэмжээний зөвлөгөө. Гэхдээ хамгийн гол нь ягаад өнөөдөр Хинтэй аймагт одоо ийм аялал жуулчлалтай холбоотой хүрэлэн байгаа орчны эсрэг гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхийн зөвлөгөөг хийх болвоо гэд тэ. Үндсэндээ бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт аялал жуулчлалыг хөгжүүлэх улсын орон нутгийн төсвийн орлогын тодорхой хэмжээг бас аялал жуулчлалаас тэ бүрдүүлэх тэр дундаа зүүн бүс Хинтэй, Дорнот, Сүхбаатар аймаг зүүн бүст аялал жуулчлалыг хөгжүүлэх асуудал орсон. Энэний дагуу ч гэсэн одоо Хинтэй аймагт бас тодорхой хэмжээгээр аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлдвэрлэл явагдаж байна. Гэхдээ мэдээж ойлгомжтой аялал жуулчлалыг хөгжүүлснээрээ орон нутгийн төсөвт, улсын төсөвт бас тодорхой тэ хөрөнгө цугларна. Мэдээж аялал жуулчлалаас бас тодорхой одоо орлого олдог болсноро одоо иргэдийн одоо хөдөлмөр эрхлэлт тэ ажлын байрны хөдөлмөр эрхлэлтээс амьдралын чанар дээшлэх энэ бол ойлгомжтой. Гэхдээ харамсалтай нь ер нь энэ бол ганцхан манай Монгол улсын хэмжээнд тулгамддаг асуудал биш л дээ. Олон улсад ч гэсэн аялал жуулчлал хөгжихийн хэрээр хүрээлэн байгаа орчны эсрэг гэмтрэг зөрчил үүлдэгдчихэ. Энэний хэрээр бас экологийн асуудал яригдчихэ тэ. Байгаль орчиндөө ээлтэй биш байна. Одоо байгалийн унган төрхийг хадгалж чадахгүй байна. Хамгийн одоо наазахын жишээ бол одоо байгаль орчноо бохирдуулж байна. Болгомж одоо үйлдэлээс болоод аялагчдын болгомжгүй үйлдэлээс болоод ой хэрийн төмрөөс тий эсвэлд маш олон асуудал яригдав. Тийм учраас бид нар аялал жуулчлал хөгжүүлэхийн яг одоо аялал жуулчлал хөгжүүлэхтэйгээ яг хамт бид юу ярих хэвтэй вэ гэхээр ерөөсөөл байгаль дэлхтэй аялал жуулчлал байх хэвээр, гэмтрэг зөрчил гарахгүй байх хэвээр, аль болох одоо олон нийтэд энэ асуудлыг хэлж ярих хэвээр. Зөвлөгөөнд байгаль орчин аялал жуулчлалын яам, уул уурхай хүнд өлтрийн яам, шүүхийн ерөнхий зөвлөл, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, улсын ерөнхий прокурорын газар, шүүх шинжилгээний үндэсний хурлын, цагдаагийн ерөнхий газар, экологийн цагдаагийн алба, хил хамгаалалтын ерөнхий газар, гаалийн ерөнхий газар зэрэг нийт 16 салбарын төлөөлөлүүд болоод Дорнот, Сүхбаатар, Сэлэнг, Багнуур, Хинтэй аймагуудын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар буюу гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дарга нар оролцлоо. Манай Хинтэй Сэлэнг аймаг бол бас нэг ижил төстэй аймагуд. Нөгөө байгалийн дагалдах бүтээгдэхүүн ихтэй, баялаг ихтэй ирээр бас тэр төрлийн одоо гэмт хэрэгүүд бас их гардаг.
Тэгээ одоо байгалийн баялаг ихтэй байна гэдэг бол өөрөө өвөгд ихтэй гэдэг утгаараа тэр төрлийн нэмт хэрэгүүдээс хэрхэн яаж урьдчилан сэргийлэх нь гэдэг дээр бол бид нар бас байнга бодож ажлынхаа одоо хамгийн чухал сегмент гэж бид нар авч үзэх ёстой. Тэгээ манай аймаг бол нөгөө байгалийн дагалт бүтээгдэхүүн ихтэй түүнийг бэлтгэх явцад гарч байгаа хэрэг зөрчлүүд одоо байгаа нөхцөл байдал дээр анализ хийгээд цаашдаа яаж хэрхэн одоо урьдчилан сэргийлэх нь гэдэг талаар бол Хинтийн аймаг аваад Монгол улсад гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар юу зохицуулах одоо зөвлөлтөө хамтраад энэ төрлийн гэмтрэгийг одоо цаашдаа хэрхэн одоо анхаарч ажиллах юм бэ гэдэг талаар зөвлөгөө өгсөн. Тэр зөвлөгөөний гол үр дүн нь юу вэ гэхээр түүнээс гарах зөвлөмжөд өөрөө эргээд одоо бусад яг энэ төрлийн ижил төстэй аймагуд та жишээ болох хэвээр. Альва газар аял жуулчлал ихэр хөгжихийн ирээр хүний үйлдэлээс хамаарсан байгаль орчны эсрэг гэмт хэрэгүүд ихсэх, экологийн тэнцвэрт байдлууд алдагдаж байгаль орчин сөрөг нөлөө үзүүлэх, цаашлаад уур амьсгалын өөрчлөлт мэдгэтгүүцээр нөлөөлж байдаг. Тиймээс энэ төрлийн гэмт хэрэг зөрчлийн бий болсныхан дараа арга хэмжээ авахш урьдчилан сэргийлэх үүднээс уг зөвлөгөөг зохион байгуулж байгаа юм. Үн толботойгоор Хинтийн аймаг нь Монгол улсын төдийгүй дэлхийн хэмжээний түүхэн газар нутаг учир аял жуулчлал үйлчилгээд дэд бүтцийг олон улсын стандарт нийцүүлэн хөгжүүлж, байгалийн болоо түүх соёлын аяллалын төрлүүдийн нэгэн зэрэг хөгжүүлэх зорилтыг тавьж, гадаад дотоод аял жуулчдын анхаарлыг татсан түүхэн аялал жуулчлалын бүс нутаг болон хөгжих эхлэлнээ тавьгадаг байлаа. Тиймээс энэ хүч зөвлөгөөг орон нутгаа зохион байгуулж байгаа нэг талаараа давуу талтай гэж үзэж байна. Хүрээлэн буй орчинд ээлтэй одоо аялал жуулчлал ба одоо гэмт хэргийн сурсан сэргийлэх сэдвтэ ийм улсын зөвлөгөө манай Хинтийн аймаг дээр зохион байгуулагдж байгаа. Гэмт хэрэг сурсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл энэхүү арга хэмжээг бас санаачилж байгаа. Тэгээд тэр дундаа бас Хинтийн аймаг дээр зохион байгуулж байгаа нь маш их ач холбогдолтой гэж харж байгаа. Тэгвэл одоо 2016 онд Монгол Улсын Засгийн газар Хинтийн аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс нутаг болгож зарласан. Үүнтэй холбогдуулаад одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар маш олон томоохон зөвсөлтүүд хийгдэж байна. Цаашдаа Хинтийн аймаг бол түүхэн аялал жуулчлалаар илүү одоо бас хөгжих юм чиг хандлага бол тодорхой байгаа. За үүнтэй уялдаад нэг талаараа бас ингээд аялал жуулчлал хөгжиж тодорхой иргэдийн одоо амжиргаа дэвшилж байгаа ч гэсэн нөгөө талаараа энийгээ дагаад хүрээлэн буй орчны эсрэг одоо гэмт хэрэг бол илүү бас нэмэгдэх юм хандлага бас байгаа. Өнөөдөр ч гэсэндээ манай Хинтийн аймгийн хувьд бол хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг бол их өндөр байгаа. Аялал жуулчлал өнөөдөр одоо харьцангуй бас гайгүй байгаа шүү дээ. Цаашдаа улам энэ зөвлөлтүүд маань ашиглалтанд ороод илүү одоо бас ингээд дэд төвцийн хөвч гэсэн Улаанбаатар хотод ойрхон учраас Хинтийн аймгийн аялал жуулчлалаар бол одоо маш олон одоо иргэдийг бас авах ийм одоо хандлагууд бол одоо гарч эхэлж байна. Аялал жуулчлалыг дагаад аялагчдын аюулгүй байдал иргэдийн эрх чөлөө нөгөө талд хүрээлэн буй орчны тэнцвэрт байдал мөн хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг зөрчлийн тоон нэмэгдэх хандлага өндөр байна гэдгийг мэрэгжлийн байгууллагуудаас сануулж анхааруулж байна. Тиймээс энэхүү зөвлөгөөний хийснээр байгаль орчинд ээлтэй аюулгүй аялал жуулчлал хөгжүүлэх, урьдчилан сэргийлж энэ төрлийн гэмт хэрэг зөрчлийг буурна гэж үзэж байгаа юм. Нөгөөтөгөөрөө өнөөдөр улсын хэмжээний ийм томоохон зөвлөгөө болж байгаа нь Монгол улсад энэ төрлийн гэмт хэрэг ямар хэмжээнд байгаа үнэхээр хүндэх асуудлуудын нэг болсон гэдэг нь харагдаж байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ. Улаанбаатар хотын Юнимед үр шилжүүлэн суулгах төвийн мэргэжсэн эмч нар Хинтийн аймагт ирж өргөдлийн тулгумцсан асуудалтай хосуудад үзлэг оншилгоог үн төлбөргүй хийж үйлчиллээ. Юнимед эмнэлэг нь Монгол улсад анхудаага 2011 онд үр шилжүүлэн суулгах төвийг байгуулан эрэгтэй болон эмэгтэй өргөдлийг оншлон эмчилж байгаа хэлээ. Үүнийхээ үр дүнд Монгол улсын 5500 гаруй гэр бүлд үр хүүхэд бэлэглэн хүн амыг өсгөх гээд бодиттой хувь нэмэр оруулан ажиллаж байна. Тэгвэл тус эмнэлгийн мэргэжсэн эмчнэр орон нутгад байгаа өргөдлийн тулгымцсан асуудалтайгаа хосуудтай хурц ажиллах гүднээс өнөөдөр буюу 4 дугаар сарын 26-ны өдөр Хинтийн аймагт ирж үн төлбөргүй үзлэг оншлогыг нэгдсэн эмнэлэгээр хийлээ. Юнимед эмнэлэг нь өглөөний 9 цагаас өдрийн 12 цагийн байдлаар энэ төрлийн тулгымцсан асуудалтай 20 гаруй хосуудад үзлэг оншлогоо зөвлөгөө өгсөн бөгөөд шаардлагатай тохиолдолд өргөдлийн шинжилгээнүүдийг авсан байна. За, ер нь бол өргөдөл гэдэг бол ер нь бол улсын хэмжээнд бол тархалт бол харцангуй нэмэгдсэн байгаа сүүлийн хэдэн жилүүдэд. Гэтэл яг өргөдөлтэй хосуудад тулгарч байгаа хамгийн том бэрхшээлний хэм бол нөр хоёулаа хосууд хамтдаа очиж хурж очиж яг онцлогоо имжлэхэд харамцах та байдаг. Гэтэл гэр бүлийн хоёр хос нь хоёулаа нөгөө ажиллаа зохицуулаа тийм Улаанбаатар хотын үзээрээд очих гэдэг маш төвөгтэй бэрхшээлтэй үнтэйч холбоотойгоор маш хугацаа алддаг хосууд маань. Гэтэл өргөдөл гэдэг маань өөрөө имжлэх нь өөрөө хугацаа тусгүй. Ялангуяа энэ хосуудын наст яваадах юм бол бидний туслах боломж одоо жишээ нь үр шилжүүлэн суулгаар хаж ивсэн болмоор буураа л гэдэг. Тэгэхээр ерөөсөө бид нар бол орон нутгуудаар бол яг хурж очиж үйлчлэе.
сургуулийн үйлчлэг зөвлөгөө шаардлагатай шинжилгээ газар дээр нь хийгдэх утгаараа ерөөдөө бол 21 аймгаар бол хурж үйлчилж байгаа. Энэ чухал өнөөдөр Хинтэй аймагт ирсэн байна. Өргөдлийн тулгамцсан асуудалтай хосууд ихэвчлэн ямар шалтгаанаас болж хүүхдтэй болдоггүй олон жил эмнэлгээр явсан ч зөв эмнэлгээ олж чадаагүйгээс болж ямар нэг үр дүн гардаггүй тохиолдлууд их байдаг байна. Мөн орон нутгатайгаа энэ төрлийн асуудалтай хосуудын хувьд хамт цаг зав тохирол нийслэлийн эмнэлэг рүү хандаж үзүүлж чаддгүйгээс болж хугацаа ихээр алддаг гэдгийг мэржлийн эмч хэллээ. Хэрвээ та хүүхдтэй болохоор төлөвлөөд нэг жилээс дээш гэр бүлийн үнтэйгээ хамтран амьдраад хүүхдтэй болохгүй байгаа бол яаралтай цаг алдалгүй эмнэлэг тэр дундаа мэргэшсэн эмчнэр илүүтэйгээр хандаарэ гэж зөвлөж байна. Манай эмчлэх хувьд хэм бол яг манай эмчнэр яг үргүүлдлэр илүү мэрэгчсэн хүмүүс эдэг данай гадаадад мэрэгчлүүлсэн яг бол эмгтээчүүдийн үргүүлдлэр бол мэрэгсэн хоёр эмч байна. За яг эргтээчүүдийн үргүүлдлэр мэрэгсэн үр шилжүүлэн суулгах лабораторид мэрэгсэн яг миний бий гэдэг ингээд нийт 3 баг 3 эмч а 1 менежер жолооштой гэсэн бид хүмүүс бол 5 багийн бүрэлдэхүүнтэй бол явж байна. А тэгэхээр яг хамгийн гол нь яг үргүүлдэлтэй хосууд хараа байгаа бол яг юу анхаарах хөвлөөр хамгийн гол нь хосууд хамтдаа ирэх хэрэгтэй. Бид бүхэн үр тогтоо үр хөвтэй бол процесс өөрөө эрэгтэй эмэгтэй айл ал талаас тийм ээ хоёр биелгийн хооронд нийт нийлж байгаа учраас шалтаан хин дэж болно. Манайхны нэг бороо ойлголт гэдэг үргүүлхэл эмэгтэй хүүхд хүүхдээ төрөлт болохоор эмэгтэй шалтаан хайгаад яадаг. Гэтэл яс тийм яв сүмдэр бол тийм ш болцсон. Үргүүлийн шалтаан гэвэл 50-50% болж эрэгтэй эмэгтэй. Тэгэхээр хосууд маань нэгдүгээр тойл хамтдаа ирэх хэрэгтэй. Тийм ээ ажлаас очлоод хамтдаа ирэх хэрэгтэй. А дээрэс нь хэрвээ магадгүй өөр дүмөр эмэлгээр явж байсан бол тийм ээ тэр бүх үзүүсийн шинжилгээнүүд бичгээ бүгдийг аваад хүрээд ирэх юм бол бид илүү нарийн мэдээлэл өх боломжтой гэсэн үг. Одоо яг дэлхийн аль ч улс оронд энэ бол гэрлсэн 10 хос тутмын нэгээс хоёр нь үргэлжлэлтэй гэдэг судалгаа байдаг. Монгол улс учраас ялгаа байхгүй үргэлж үнэхээр их болсон байгаа. Одоогийн байдлаар бол бид хүн болон 10 гаруй хос одыг үтцсэн сууж байна. Юу нь бол үргэлжлийн тархалт өөрөө маш их байгаа учраас хандах хүмүүс нь яг бас нилээдгүй байгаа л та орон нутгуудад. Юнимед эмнэлэг нь орон нутгийн хосуудтай хурж ажиллах үүднээс 2014 оноос хойш өмнөхөн үнд төлбөргүй үзлэг онцлог хийж ирсэн билээ. Тэгвэл энэ жилийн хувьд 4-р сарын 26-наас 29-ний өдрүүдэд Хинтэй, Сүхбаатар, Дорнод аймагуудын өргүүлдлийн тулгамцсан асуудалтай хосуудаа үзэж онцлогоо зөвлөгөө өгөх юм а. Дараагийн мэдээ. Монгол Улсын Засгийн Газраас хөдөө аж ахуйг дэмжих зорилгоор 400 тэрбум төгрөгийн зээл олгож эхэллээ. Хинтэй аймгийн хэмжээнд зээл олголт Хаан банкар олгогдож эхэлсэн байна. Хүн сөдөө аж ахуйн яамны жагсаалтанд бүрдгэлтэй иргэн аж ахуй нэгж тариаланчид энэхүү зээлд хамрагдах юм а. Монгол Улсын Засгийн Газраас батлсан эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөөг хэрэгжүүлэх зорилгоор хөдөө аж ахуйг дэмжих 3% хүүтэй 400 тэрбум төгрөгийн зээл гаргахаар шийдвэрлсэн. Үүнээс газар тариалангийн салбарт 100 тэрбум, хүнсний ногоочтод 50 тэрбум төгрөгийн зээл олгоно. Энэхүү хөнгөлтэй зээлийг арилжааны банкудаар дамжуулан судалж эхэлсэн байна. За хүнс хөдөө аж ахуйн яамны жагсаалтанд багтсан иргэн аж ахуй нэгж тус зээлд хамрагдах бөгөөд Хинтэй аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас 800 орчим тариаланчдын нэрсийг яамны мэдээллийн санд илгээсэн байна. Одоо энэ зээлийн үүгээр 3% хүүтэй 2 жилийн хугацаатай өгөх зээл мөн хүнсний ногоо үр тариа жимс жимсгэн хүлэмж гэсэн үүгээр л өгч байгаа. Тариалагчдад бол бүгд тарагдаад эхэлсэн байгаа. Одоо банкны дэвэрлүүдэд ерөөхдөө нэрс нь очоод одоо цааш нь судлуулах тариал ногоочт маань очоод тариалагчт маань очоод судлуулах арга хэмжээл авчих гэдэг цаана. Зээлийн үр тариан дээр одоо 120 гаруй аж ахуй нэг жиргэн төмс хүнсний ногоо нийлээд нэг 669 хүлэмжин дээр 110, 120 гаруй иргэн, жимс жимсгэн дээр бас нэг 100 гаруй нийт хүмүүсийн нэрсэл явуулсан. Тэгэрс нийтдээ нэг 800 гад тариалагчдын нэрсийг яам руу хөрвүүлсэн байгаа. Тэгээ яам цаанаас нэгтгээд одоо банк руу тараагаад нэрсийг нөгөөд тэрнийхэн зурмаар одоо банк нь тухайн ногоо тариалагчдад зээл олгож эхэлсэн байгаа. Хинтэй аймгийн тухайд хаан хаса төрийн банкар зээл олгож эхлэх боловч өнөөдрийн байдлаар хаан банк зээл хүсэгчдийн материалаа хүлээн аваад эхэлжээ. Судалгаа шинжилгээний ажил хийгдэж байгаа гэсэн бөгөөд зээлийн хүсэгчид банк болон яамны зугаас тавигдж байгаа тодорхой шалтгыг хангасан байх ёстой юм аа. Хөдөө аж ахуйн зээлийн хувьд бол өнгөрсөн 7 хоногоос эхлээд бид нар хүсэлтүүдээ хүлээгээд авцсан зээлийн судалгаа шинжилгээнүүд эхэлж байна. За ерөнхийдөө бол ямар шалгуур шаардлагаар олгогдож байгаа вэ гэхээр хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамны жагсаалтанд хамрагдсан. За энэ газар тариалангийн зээл хүнсний ногооны зээлийн тухайд ярьж байна би те. Нийтдээ бол 6 төрлийн зээл олгогдож байгаа. За эдгээрээс бол хамгийн одоо манай орон нутагт илүү төлхөө олгогдох нь хүнсний ногооны үйлдвэрлэл газар тариалангийн үйлдвэрлэл зориулагдсан.
зээл байна. За энэ зээлүүд дээр бид нар хүсэлтүүдээ авч эхлээ судалгаа шинжилгээнүүд нь эхлээ явж байна. За ямар ч байсан очир дарааллынхаа дагуу судлагдаас шийдвэр гаргалтууд нь гараад явна. За мэдээж нэг тодорхой хэмжээний их үсвэртэй байгаа, тэр их үсвэр дотроо багтаагдаад олгогдох байх. Одоо бол шууд эхэлж байгаа учраас бид нар түнгэж эхлэлтийн шатандаа явж байгаа учраас их үсвэр дууссан барьсан тийм асуудал бол гараагүй юм чинь. Тус зээл 2 жилийн хугацаатай байх бөгөөд хөдөө аж ахуйг дэмжих хөнгөлтэй зээлэг, хөдөө аж ахуй эрхлэгч аж ахуйн нэгжүүд болон иргэдэд зориулсан ажлын байраа хадгалах, бизнесийн үйл ажиллагааг тогтвортой явуулахд шаардлагатай эргэлтийн хөрөнгийг санхүүжүүлэх зорилгоор олгох юм а. Өндөрхөн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэнд баярлалаа. Маргааш шинэ мэдээлэлээр эргэн уулзтлаа. Дүр баяр та үзэгчдээ.